Монгол улсад гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөл үзүүлж байна. Эцүүцлийн байгууллагын ерөнхий ассамблеийн хуралдаанаас 2020 он гэхэд зам тээврийн ослын улмаас аймнаас эрүүл мэндээр хохирж байгаа иргэдийн тоог 50% бууруулах шийдвэр гаргаж, энэ хүрээндээ тус байгууллага гишүүнчлэлтэй улс орнуудад шийдвэрийг хэрэгжүүлэх үүрэг даалгавар өгсөн байдаг. Энэ чүдээс Монгол улс олон улсын өмнө хүлээсэн үүргийн хүрээд засгийн газраас замын хөдөлгөөний дүрмд өөрчлөлт оруулах тухай хууль зүйн дотоод хэргийн яамны саналыг дэмжиж замын хөдөлгөөний шинжилсэн дүрм төслийг баталсан. Уг шинжилсэн дүрмийг их 11 сараас эхлэн дагаж мөрдөх юм. Монгол улсын замын хөдөлгөөний дүрмийг засгийн газрын хуралдаанаар хилцээд 2018 оны 8 сарын 8-нд баталсан байна. За энэхүү дүрмд бол өөрчлөлт оруулах болсон хууль зүйн болон практик хэд хэдэн үндэслэл шаардлагууд байдаг. За олон улсын замын хөдөлгөөний дүрмийн тухай Венийн конвенц үүдэг Монгол улс нэгдээ орсон. За мөн замын гэрэл замын дохио тэмдгийн тухай Венийн конвенц байгаа. Энэхүү хоёр конвенцэд 2006 онд нэмэлт өөрчлөлт орсон. Энэхүү томоохон нэмэлт өөрчлөлтийн дагуу Монгол улсын замын хөдөлгөөний дүрмийг шинжлэх хэрэгцээ шаардлага үүссэн. За түүнчлэн 2015 онд замын хөдөлгөөний аюулгүй хөдөлгөөний тухай хуулийг Монгол улсын их хурлаас баталсан байгаа. За энэ хууль бол Монгол улсын замын хөдөлгөөний дүрмийн эрх зүйн үндэслэл нь болж явдаг. Тэгэхээр шинжилэн баталсан энэ шинэ хуулийг үндэслээд бид нар замын хөдөлгөөний дүрмээ шинжилэн найруулах шаардлагатай болж байгаа. За Монгол улсын стандартчлалын үндэсний зөвлөлөөс 2014 онд замын тэмдэглэгээний тухай нэлээд хэдэн Монгол улсын стандартыг шинжилэн баталсан байдаг. Энэ стандартын дагуу замын хөдөлгөөний дүрмээ бас шинжлэх шаардлага үүссэн. За нэгдсэн үндэсний байгууллагаас 2010 онд тогтоол гаргаад 2011-ээс 2020 оныг аюулгүй хөдөлгөөний жил болгон замын хөдөлгөөний аюулгүй хөдөлгөөний жил болгон зарласан. За энэхүү одоо жилүүдийн хүрээнд улс болгон нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн улс болгон тодорхой цогц арга хэмжээг авч хэрэгжүүлж 2020 он гэхэд замын хөдөлгөөний улмаас гэмтсэн, бэртсэн, нас орсон хүмүүсийн тоог 50% бууруулах зорилт тавихыг гишүүн улсуудаа үүрэг болгосон. Тэгэхээр Монгол улс ч гэсэн гишүүн улсынхаа хувьд энэ үүргийг биелүүлэх ёстой. Тэгэхээр нэгдсэн үндэсний байгууллагаас одоо хамгаалах, бүс хамгаалтын малгайг зөв хэрэглүүлэх, согтууруулах, ундаа хэрэглэсэн үедээ тээврийн эрсэлж жолоотохыг хязгаарлах, за осолд орсон одоо гэмтэж бэртсэн нэрвэстэд үзүүлэх тусламжийг сайжруулах, инженерийн одоо зөв зохион байгуулалт үе замын байгууламжийг нэвтрүүлэх зэрэг маш олон одоо ийм цогц арга хэмжээ хэрэгжүүлснээр энэ үр дүнд хүрнэ гэж одоо зөвлөсөн байдаг. Тэгэхээр энэ одоо нэгдсэн үндэсний байгууллагын зөвлөмж тогтоолыг бид нар хэрэгжүүлэх үүрэгтэй байгаа. За эдгээр одоо шаардлага хууль зүйн үндэслэлээс гадна бол практик шаардлагууд байгаа. Одоо бид нар бүгдээрээ мэдж байгаа. Замын ачаал маш их байна. Замын нэгтрэл их байна тий. Тээврийн хэрэгслүүд маш олноороо оролцож байна. Замын хөдөлгөөнөөс болж агаарын бохирдол их байгаа. Тэгэхээр энэ бүх практик шаардлагыг бол бууруулахын тулд практик шаардлагыг бол үндэслээд хууль зүйн дотоод хэргийн сайдаас үүрэг чиглэл өгөөд хууль зүйн шаардлага болон практик шаардлагуудын дагуу замын хөдөлгөөний шинжилсэн найруулгыг боловсруулах үүргийг бол өгөөд ажлын хэсэг байгуулагдаад 2 жил гаруй хугацаанд ажилласан байдаг. За ажлын хэсгээс болон хууль зүйн дотоод хэргийн яамнаас ахалж ажиллаж байгаа хугацаанд удирдлагуудаас бол хэд хэдэн тэргүүн зорилт дэвшүүлж исэн. Энэхүү дүрмийн төслийг батлагдсанаар бид нар за хамгийн гол нь энэ зам тээврийн осол гэмтлээс одоо нас барж байгаа болон гэмтэж барьж байгаа хүмүүсийн тоог бууруулах ёстой. Ийм үр дүн бид нар хүлээж байгаа. За түүнчлэн мэдээж одоо замын хөдөлгөөн соёлтой оролцох тэр уламжлалт тогтсон ойлголтыг бол илүү одоо өндөр одоо түвшинд гаргана. За тэгээд замын хөдөлгөөний одоо ачааллыг багасгах гэх зэрэг олон үр дүн хүлээж байгаа. За тэгвэл энэ бол үр дүн зөвхөн ганц цагдаагийн байгууллага ч юм уу ганц одоо яам одоо өөрсдийнхөө хүчээр бий болгоно гэж байхгүй. Тэгэхээр энд одоо энэ үр дүнд хүрэхийн тулд жолооч болгон тээврийн хэрэгсэлд жолоодож оролцож байгаа болон явган зорчигч болгон замын хөдөлгөөнд оролцож байгаа бүх байгууллагууд түүнчлэн одоо хэрэгжилтийг хангаж ажиллаж байгаа бүх байгууллагууд хамтарч одоо дүрмээ сахин мөрдөж оролцсноор энэ үр дүнд хүрэх боломжтой.
Өнөөдрийн байдлаар улсын хэмжээнд 955,502 тээврийн хэрэгсэл бүртгэлтэй байна. Үүний 852,520 нь автомашин, харин нийт бүртгэлтэй автомашины 534,780 нийслэл бүртгэлтэй. Тэр нь автомашины импортын тоо жил бүр өссөөр байгаа. Тоон судалгаанаас үзвэл сүүлийн 1 жил 9 сарын хугацаанд 135,000 орчим тээврийн хэрэгсэлчнээр бүртгэгдэж замын хөдөлгөөнд оролцож байна. Өөрөөр хэлбэл иргэдийн тээврийн хэрэгслийн хэрэгцээ жил бүр өснө нэмэгдэж байгааг дээрх тоо илэрхийлж байна. Гэтэл иргэд жолооч нар замын хөдөлгөөнд хэрхэн оролцож байна вэ? Замын хөдөлгөөнд оролцохдоо холбогдох дүрэм журмыг хэрхэн биелүүлж байна вэ? Янз янзтай хүн ч өөрсдөө. Уртар ховор хүүх мөх гэж юу? Гинт угсыйжгүй бас машинаа бас давхар хөндлөж явах хэрэгтэй байх гэж боддоо шүү дээ. Тэгвэл нөгөө талаараа жолооч нар маань ингээд замын хөдөлгөөнд оролцож явах машин ижлэг машинаараа явж байгаа жолооч нар нь ямар хоролцдог? Бас л хүн хүнээс л болдог байх. Бас соёлгүй оролцдог хүн ч байдаг, соёлтой оролцдог хүн ч байдаг шүү дээ. Гайгүй л гэж боддоо шүү дээ. Яг зөвөр гарцгүй газараар гарч байгаа тохиолдол байдаг. Түүнээс бусдаар бол гайгүй л байдаг шүү дээ. Тэгвэл тэрээс жолооч нар маань хэлбэл юм соёлтой оролцож байгаа шүү. Хуучны одоо бас харьцангуй гайгүй болсон. Тийм дүрэм нэг хахтар зүрчээд байх нь гайгүй болсон шүү дээ. 11 сарын нэг шинэ дүрэм мөрдөгдөх чинь энэ талаар мэдээлэлтэй байгаа. Тийм сорог байсан. Гэхдээ яг сайн мэдэхгүй байна. Ерөнхийдөө мэдээллийг бол ахтар яагагүй. Ер нь нэлээд өөрчлөлтөн гэж ярьж ирсэн л та. Зарим нэг бас тавьдгүй дайраад идэх жолооч нар байдаг шүү дээ. Гэхдээ ер нь бол хотынхан чи бас гайгүй шүү. Нэг хэсэг нь гараад нөгөөх нь гаргаас орцсон л шүү дээ. Бас гайгүй байна. Одоо энэ уулзуурыг харж байгаа тэгээ харагдчихлээ. Ер нь ингээд хотод замын хөдөлгөөнд оролцоход явганаар хэр юу аюултай байдаг. Гайгүй юм. Өө хувь хүн өөрийгөө бас сайхан хамгаалж явах хэрэгтэй л доо. Зарим хүмүүс чинь биед гарах ёстой гэдэг нэг шууд дайраад идэх штеп. Тийм усуд байна. Жолооч чинь машин барьж байгаа усууд чинь бас янз янзын усуд техникүүтэй арчижсэн хүн байна, харьцахгүй хүн байна тий. Машин барь явж штеп. Тэгэхээр хувь хүн би ингээ миний нэг бодоор бол одоо яган хүний гацсан дээр нэг юм уу 2 3 мөн гэж болоод ингээ гарч имэр багшгүй. Гэхдээ нэг хүн одоо ингэдэгч нэг мэдрэл муутай ч юм уу гараас авчуулаад аваад ирдэг ш. Тэгээ нэг машины хөдөлгөөнийг чинь хаагаад хойно явж байсан машины дэг чинь эртвийн бууруулаад ингээд айгүй хэцүү байгаа хөө. Тийм учраас явган зөксч бол нэлээд хүлээлттэй. Машины харж яж гарах хэрэгтэй юм уу гэж боддог ш. Хүмүүс өөрсдөө дохоогоо дагаад явбал хүмүүс гайгүй зүгээр. Ер нь бол жолооч нар хэр гайгүй зам тавьж өгч юм уу ямар суу ашиг. Жолооч нар зам тавьж өгдөө шүү. Өгдөө гайгүй. Сайн. Дүрмэл баримтлаад явуулна гайгүй штэ. Тийм. Энэ гэрлэн дохоогоо. Тийм. Тэгээ хамаагүй газраар нааш цаашаа гүйдэг юм бол гайгүй штэ. Тийм. Машин жолоодж байгаа жолооч нар хэр соёлтой орцож байгаа шүү. Өө яг хуу зарим нь бол зам тавьж өгнө. Тийм. Тэгээ яг хуу энэ гартаар гарч байгаа үед бол хэцүү л байдгийн заримдаа чихэлдэг. Тийм. Машин барьж явж байгаа жолооч нар хэр зарим загнана. Энд гайгүй юу? Гайгүй. Энэд ямар бодлоо? Ямар хөө? Ер нь гайгүй шүү дээ. Чи өөрөө дөрмөө хэр байвч чам? Гайгүй. Жолооч нар хэр зам тавьж өгч байна? Нэг тавьж өгдөг шүү дээ. Харин зарим гайгүй хөгшөө ах нар л яваад. 2018 он гарсаар ихний 8 сарын байдлаар улсын хэмжээнд бүртгэгдсэн зам тээврийн ослын шалтгаанд анхаарлаа хандуулъя. Энэ хугацаанд зөвхөн жолоочийн буруутай үйлдэл улмаас нийтдээ 2201 зам тээврийн осол гарсан бөгөөд тухайн жолооч тээврийн эсэл жолоодох үедээ зай тохируулаагүй улмаас 962 зам тээврийн осол гарсан бол хурд итгэрүүлснээс үүдэлтэй 137, уулзуур нэвтрэх журам зөрчлийн улмаас 376 осол, ухрах хууль буруу хийсний улмаас 156 осол, цогтруулах хундаа хэрэгэлсэн үедээ тээврийн эсэл жолоодсны улмаас 76 осол бүртгэгдсэн байна. Одоо миний дүү хэд настай байлаа? 10 настай. Ганцаараа явж байна уу? Тий. Сургууль нь хаана байдیں۔ Сургууль нь 5 дугаар сургууль тэнд хайх. 5 дугаар сургууль. Одоо тарцсан юм уу? Тарцсан. Ээж аав нь яасан юм? Уг нь өнөөдөр ээж аав хоёр авах хэрэгтэйсэн. Тэгээд өнөөдөр хүн авахгүй. За минь маш болгоомжтой байна заа юу. Явган хүний гацаа байгаа тээврийгсэл хоёр тишээ сан харж байгаа зам хөндлөн гараарай за. За гүч юм. Болгоомжтой байна. За энэ шинэ дүрмтэй холбогдуулсан бас нэг заалт маань тий. 10 хүртэлх насны хүүхдийн хөдөлгөөнд одоо ганцаар ингээд нахрал цөнгөөр оролцоолох хориглоно гэсэн заалт. Харамсалтай нь бидний нөхцөл байдал ямар байгааг бид нар сая харлаа шүү дээ. Энэ бол ганцхан л тохиолдол. Одоо энэ хичээл сургуулинд тарах цаг арай орох цаг нь арай болоогүй байх тийм байна. Хэрвээ тэр цагаар бол одоо ингээд манай 10 настангууд хөдөлгөөний дүрмэн дээр хуулийн дээр байж байгаа 10 хүртэлх насны хүүхдээ ганцаар ингээд оролцоолох хориглоно гэдэг. Яагаад энэний заалтыг гаргаад байгаа юм бэ гэхээр жилд 50-аас 60 хүүхэд нас орж 1000 хүүхэд битэж гэмтэж байгаагийн 70-аас 80% шалтгаан энэ 10 хүүхэд хүртэлх 14 хүртэлх насны хүүхэд байдгийг. Гэхдээ 10 хүртэлх насны хүүхдүүдийг харгалзах хөнгөөгөөр хөдөлгөөнд оролцуулж байгаа. За мөн тээврийн дотроо буруу байлуулж байгаа. Тийм учраас энэ шинэ дүрмэнд 10 хүртэлх насны хүүхдийг тээврийн тээвэрлэгтээ тусгай зориултын суудал юм уу хэрэгсэлтэйгээр
заавал тээвэрлэнэ гэсэн үг үгсэг орж ирсэн байгаа. Энийг манай жолооч нар нэгдүгээр эцэгчүүд анхаарах хэрэгтэй. Хоёрдугаар 10 хүртэлх насны хүүхдийг гаралц хөнгүүгээр саяны шиг ганцааргийн хөдөлгөөнд оролцуулж болохгүй гэсэн заалт орсон байгаа. Энэ дээр бас манай эцэгчүүд онцгой анхаарах хэрэгтэй. За мөн дараагийн дугаарт юу орсон бэ гэхээр одоо энэ тээвэр хэрэгслийг ингээ байрлуулахдаа дотор нь 10 хүртэлх настай хүүхдийг орхиж болохгүй гэсэн заалт орсон. Ганцаар ингэ орхиж болохгүй. Тэр нь маш олон тийм гэмтэрийг үлдгэлээ шүү дээ. Тэрнээс болж тийм учраас ийм заалт орсон. Дараагийн дугаарт 14-өөс доош насны хүүхдүүд ундаг дугаар нөгөө жирчих хэсгүүтэйгээр явахыг хориглосон заалт орсон байгаа. За мөн моциклийн арын судал 10 хүртэлх насны хүүхдийг тээвэрлэхийг хориглосон. Замын хөдөлгөөний шин дүрэм зам тээврийн осол хэрэг тээврийн хэрэгслийн хурдаас шалтгаалсан ослыг бууруулж, жолооч явган зорчигч аим насыг хамгаалах, хүүхдийг зам тээврийн осол дүртгээс хамгаалах, хөгжлийн бэрхшээлтэй эргээд замын хөдөлгөөнд аюул бэрхшээлгүй оролцох нөхцөлийг хангах, төвжирлийг багасгах зэрэг чиглэлээр замын хөдөлгөөний 60 гаруй дүрэмд нэмэлт өөрчлөлт оруулжээ. Тус өөрчлөлтөнд замын хөдөлгөөнд оролцож байгаа жолооч тээврийн хэрэгслээрээ зорчиж байгаа зорчигч, явганаар замын хөдөлгөөнд оролцож байгаа иргэдийн хүлээсэн үүргийг илүү тодорхой ойлгож хэрэгжүүлэхэд хэлбэр болсноор онцлог юм. За хөдөлгөөний дүрмэнд хуучин дээр ч гэсэн ер нь явган зорчигч бол зөвхөн явган хүний гарц гарамтай хэсэг дээр л давуу хэрэгтэй байсан шүү дээ. Тэгвэл энэ шинэ дүрмэн дээр бас явган хүний нэлээд одоо үүргийг нэлээд сайн тийм тодруулж гисэн байгаа. Одоо жишээлбэл хэлбэршуулан ойлгоход нэлээд ойлгомжтой болгож гисэн. Манай нөхдүүд маань юу гэж ойлгох вэ гэхээр одоо үзэгдэх хүрээнд явган хүний гац гарамгүй хэсэг дээр бол одоо хаас ашиглахгүй хэсгээр их цөнлөн гарна гэдэг ингээд шинэ дүрмээр ингээд оолоод өгсөн. Энийг одоо энд ингээд үзэгдэх хүрээ гэдэг маань энэ хоёр тишээ ингээд харахад гац гарам байгаа бол тэргүүрэл гарах ёстой шүү дээ. Тэгвэл манай нөхдүүд одоо хаагуур явж байгаа нэхэр одоо та бид нар бүгд яг газар дээр нэрээд харж шít. Энд үзэгдэх хүрээнд гарц байцаар байтал чинь ерөөсөө зүгээр энэ нэг хаас хашаагаар хаагаагүй бол энэгээр нь ингээд манай явган зорчигч яваад ингээд ойлгоцсон. Энэ бол буруу. Үзэгдэх хүрээнд тэрөө явган хүний гац гарам байгаа бол гац гармаараа гарна. Байхгүй бол хоёр тишээ сайн харагдах хэсгээрээ ашиглаггүй, хайс ашиглаггүй хэсгээр их цөнлөн гарна л гэсэн юм байна. Тэгээ дээрээс нь нэмээд тийм их цөнлөн гарна. За дээрээс нь нэмээд явган зорчигч нартай бас нэлээд олон төрлийн юмнуудыг оруулж гисэн байж байгаа. Сая та бид нар харлаа. Дугуйтай хөдөлгөөнд орж явж байхдаа ингээд бусдын анхаарал тохиог сонсох боломжгүй юм чихвч хэрэгэлцэн явж байна. За явганаар бас энийг хэрэглээд явахыг хориглож байгаа. За мэдээж дээрээс нь энэ явган тээврийг зорчих хэсгээр явж байхдаа гар утас, таблет, янз янзын юм зүйл ашиглахыг бас хориглосон байгаа шинэ дүрмээр. Яагаад гэвэл энэ зүйлүүдийг зорчих хэсгээр хөдөлгөөнд орцож явах үедээ ашигласнаас болж өнгөрсөн 2017-16 онуудад нийт зам тээврийн явган зорчигч хүртсэн зам тээврийн осол хэргийн 37% энэ эзэлсэн байгаа. Маш өндөр хувийг эзэлж байгаа. Энэ нөгөө анхаарал нь төвлөрөхгүй байхтай. Одоо ингээд энэ нөхөр ингээд одоо та бүхэн манай зурлаач харуулбал одоо ингээд чихвч хийцэн. Энийг одоо шинэ дүрмээр бас давхар хориглоод өгсөн. Чихвч хийцэн. Тэгээ жолоочийн анхаарал тохиол сонсох боломжгүй. Тэгээ явган хүний гац гарамгүй газараар гарч байгаа тийм ээ. Дээрээс нь нэмээд эргэлзхийг хориглоно гэсэн шинэ заалт орж ирсэн байгаа. Тэр мань юу гэсэн үг вэ? Одоо манай явган зорчигч нар яадаг вэ гэхээр одоо энэ нөхөр ингээд буруу замд л гарч явж байгаад гинт ингээд одоо эндээс машин хөрөөддөг ч юм уу те тэгэхэд буцдаг шин. Эсвэл одоо за ямаа мартсан ч гэдэг юм уу эсвэл өө гэдэг нэг зог тушаад буцах энэ эргэлзэх гэдэг маань өөрөөсөө энэ одоо ингээд манайхаа ингээд хүүхд шуугтад одоо өжигт хүрээний явганы ингээд гарц байж байгаа. Энэ ингээд хэрэгжихгүй. Тэгэхээр энэ заалтуудыг энэ шинэ дүрмэндээ нэлээд сайн тусгаж өгсөн байгаа. За дээрээс нь нэмээд сая одоо тэр дугуйтай нөхрийг бид нар харлаа. Шууд ингээд ерөөсө замдаагаар дугуйтайгаа яваад машин шиг яваад тэгээд машин шиг гараа явчих. Ингүүл шинэ дүрмэнд энэ дугуйтай хөдөлгөөнд оролцоход 14-өөс дээш насныхан оролцсон. Доошх нь болж очих хэсэг рүү орохыг хориглосон. Дээрх насны хүмүүс нь оролцохдоо яах вэ гэхээр саяны энэ чихвчтэй биш гарцаар гарахтаа дугуйгаа түрж гарахаар ингэж оруулж гисэн байгаа. Яагаад гэвэл энэ чинь өгдөггүй юм биш шүү дээ. Энэ замаар ч одоо та бүхэн харж байгаа нэг явган хүний гацсан дээр хүртэл явж байхад нь тээвэр хэрэгслүүд багтаал зам тавьж өгөхгүй байгааз. Тэгэхээр энэ бас явган зорчигчтой маань сэтгэл зүйд нөлөөж байгаа нэг юм бас нэг юм ядруу хүчин зүйл. Тээврийн хэрэгслийн жолооч замын хөдөлгөөнд оролцохдоо замын зэрэгэлдэх нутаг дэвсгэр ялангуяа явган хүний хөл хөдлөө ихтэй үзүүрэх худалдаа үйлчлэгийн талбай зэрэг газарт 20 км/цагаас илүү хурдтай явахыг хориглоно. Хүний амнаас эрүүл мэндийн төрөнгөд ноцтой хохирол учирсан байж болзошгүй ослын үед тусламж үзүүлэх цагдаагийн байгууллагууд мэдэгдэх, осол байгалийн амшиг болон бусад аюул эрсдэлд өртөж болзошгүй илэрхий байдалд зогссон жолоочийн тохиогоор зогсож тусламж үзүүлнэ. Жолооч гэр хороол болон хотхон дотор гүйцэж төрүүлэх үйлдэлийг хийхийг хориглоно. Жолооч явган хүний гарцаар гарч байгаагаас гадна мөн гарахаар завдаж байгаа явган зорчигчид зогсож зам тавьж өгөх үүрэг хүлээнэ. Мопедын жолооч хамгаалах малгай өмсөх, мөн хамгаалах малгай өмсөөгүй зорчигчийг тээвэрлэхийг хориглоно. Игнэний хилийг тэмдэглэсэн зорчих хэсэгтэр жолооч тээврийн хэрэгслээ тухайг энийг голлож явна. Энэ манай энэ хүүхдүүд хэдэн настай вэ? Манай хүүхдүүд 8 настай. 8 настай юу? За бүсийн ингэ дандаа хийж явдгоо. Хийдгүү ахын за хэлж. Дандаа юу? За сайн байна. Ингэ дандаа хийгээ явж байгаарай за. За. Сайн бүссээ. За тийм. Ингэж л болохгүй юм дээ жолооч нар. Энэ бид нар цагдаар чалгуулах гэж яваагүй шүү дээ.
бид нар энэ өөр хүүхдээ өсгөн хүмүүжүүд сайн сайхан явахыг харах гэж бид нар ингэж явж байгаа болохоос биш. Цагдаа чалгуулах гэж бүслэх асуудал нэгдүгээрт энэ биш. Яг ийм зөрчлүүд одоо манай Монгол улсын зам дээр маш их бүртгэгдээд байгаа маа. Одоо энэ буруу талтай өрөөлтэй гэж яриад байгаа бидний энэ өрөөлтэй тээврийн хэрэгслүүд маань одоо Монгол улсын 800 мянган автомашины 51% эзэлж байгаа. Нэгдүгээр. Тэгээд 51% жагаад хүүхдүүд 97% саяны одоо ингээ буруу тээвэрлж байгаа. Хоёр дахь нэг апасны юм нь юу вэ гэхээр энэ хүүхэд маань одоо тэр зорчих хэсэг тал руу бууж таарж байгаа байхгүй юу? Жолооч бол одоо аав яах вэ? Аав бол одоо явган хүний зам руугаа буух нь шүү дээ. А манай мөн хүүхэд маань яах вэ? Шууд зорчих хэсэг тал руу бууна. Одоо та нарын хүүхдийг буулгаад анзаарч болно. Тэгвэл энэ нөхдөр яаж ийн? Ажлын хэсгээрээ асфальтын зам дээр ингээд явж байгаа байхгүй юу? Тэгвэл энэ нөхөр хүүхд өөрхийн гинэ амтэн буугаад хаалга онгоолгодоо энэ хамаа явуучвал яах вэ эдний хүүхдийг. Ийм л аюулаас өршлөн сэргийлэхийн тулд энэ шин дүрмэнд орсон бас нэг заалт маань нөгөө 10 хүртэлх насны хүүхдийг тусгай зориултын суудал хамгаалтын хэрэгслэхгүйгээр тээвэрлэхийг хориглоод байгаа. За энийг манай хөдөлгөөнд оролцогч эцэг эхчүүд маань хөдөлгөөнд тусгай жолооч нар бүгдээрээ сахин биелүүлэх шаардлагатай. Тэгж сахин биелүүлэх юм бол бид нар саяны тэр 50-аас 60 хүүхэд нас орж байгаа 1000 гаруй хүүхэд хөгжлийн бэрхшээлтэй болж байгаа тоонууд багасгах боломжтой. Ийм байгаад их юм бол өшөө тэр тоонууд жил бол ихсэн. Энэ дээр анзаарч энэ шин дүрмэнд ийм заалт орж өгсөн байгаа. Энийг бол одоо жолооч нараас 11 сарын 1-ээс эхлээд одоо шинэ шаардаж байгаа. Цааш одоо нэлээд тийм одоо нөгөө хууль журмынхаа дагуу шаардна. Таны хувьд энэ дүрмийг мэднэ үү? Мэднэ. Яагаад хүүхдээгээ төвлөж? Нөгөө сая сургуулиас нь аваад дөнгөж сургуулиас аваад наашаа гарч байгаа яачлаа та. Дүрмээр бол уг нь хойдлын сандал дээрээ суулгаа зориултын суудлан суух хэрэгтэй. Тэрийг мэднэ. Тэгжээж хүүхд маань аврагдсан шүү дээ. Тэгэхээр зам тээврийн ослон маань дөнгөж сая эндээс хөдлөх гэсэн юм ойлголт байдаггүй байхгүй юу? Одоо сая бид нар харсан явган зорчигч нар маань зорчих хэсгийн хаа хамаагүй явж байгаа. Хаа хамаагүй дуртай газараа хурдтай явж байгаа гинт зогсож байгаа тохиолдлуудыг бид бүгдээрээ сайн харсан. Зөндөө харсан. Тэгвэл одоо энэ миний тэр жижигхэн хүүхэд бусгүй явж байгаад урдталт нь нэг хүн гүүгээ гараад ирвэл аав яах вэ? Тоормос гიშгнэ. Хүүхэд яах вэ? Хамгаалтын бүсгүй энэ уртлын шил мөргөн энэ лөө орон тэр лөө унан ингээд хүзүүсээр нуруу битэх магадлалтай болоо явчихна. Аав яг зүгээр ингээд амьд ирүүл бүтэн үлтгэн л дээ. Ийм л байдалтай байгаагаа манай жолооч нар боловсчих хэрэгтэй байгаа. 11 сарын 1-ээс мөрдөгт дүрмээр энийг оруулж тусгаж өгсөн байна. Хүүхэд зам хөдлөнд оролцохдоо хүүхэд тээвэрлэж яваа тээврийн хэрэгсэл таних тэмдэг бүхий автобуснаас хүүхэд буулгах, түүнд суулгах үедээ ослын тохионы гэрлээ асааж байх, тус автобуст нойрхон гэсэн жолооч хурдаа хасаж анхаарал болгоомжтой явах, хүүхэд зам хөдлөн гарч ивэл зогсож өгүүлнэ. Зам хөдлөнд жагсаалаар оролцож байгаа хүүхдийн доо 40-оос олон болох жагсаалын зөвхөн урд болон ард гадна дунд хэсэгт насанд хүрсэн хүн хамгаалж явна. Хүүхэд тээвэрлэх автобусын доторх суудал бүрийг хамгаалах бүсээр тоногсон байх шаардлагатай. 7 нас хүрээгүй хүүхдийг насанд хүрсэн харгалзах хөнгүүгээр тээврийн хэрэгсэлдүүлдгийг хоригложээ. 10 хүртэлх насны хүүхдийг тээвэрлэхдээ биеийн жин өсөлтөнд нь тохирсон зориултын нэмэгдэл суудал буюу хамгаалах хэрэгсэл ашиглана. За тэгвэл шинэ дүрмэнд маань хорооллын соторх хөдөлгөөн, сургууль орчим, за тэгээд нөгөө зам дагуулах нөгөө байгаль байгууламж гэдэг маань замын дагуулах хэсэг гэж орсон байгаа. Тэр хэсгүүд дээр хөдөлгөөний хурдыг 20 км цагийн хурдтай явна гэж шинэ дүрмэн дээр заасан байгаа. За мөн гүйс төрүүлэх үйлдэлийг хориглосон байгаа сургууль орчмын бүсэд. За удаан зогсох үйлдэлийг бас хориглосон байгаа. Энэ яадаг явцтай юм бэ гэхээр удаан зогсохоор тэрний цаавар навар гарч иж байгаа хүүхдүүд маань одоо нөгөө өндөрөөс хамаарад бусад жолооч нарт харагдахгүй нөхцөл үүсдэг шүү дээ. Тэр аюулгүй байдлыг одоо хангахын үүднээс энэ дүрмийн заалтууд орсон байгаа. Тийм ээ. Тэгэхээр манайхан удаан зогсохын нүтийн хэл нөгөө явган хүний явдаг зам дээр нь аваачаад ингээ машина тавиад ингээ хуваа удаад ингээ яваад гэж. Одоо энэ дээр ингээ тавьдсан тээврийн хэрэгслийн хаагур нь явган жочгч маань явах бай. Тэгээд одоо юу явган жочгч багтгаа байгаа жочг хэсгөрөө эн чинь өөр дүрмээр зохицуулагддаг хэсэг. Тээврийн хэрэгслийн хөдөлгөөн зориулагдсан хэсэг. Энэ бол явган жочгчийн хөдөлгөөн зориулагдсан хэсэг. Өөрийнхөө юмар явах хэрэгтэй болдог. Энэ хуваа хичээсэн нөхдүүдээс болоод нөгөө явган жочгч нар байна одоо ингээ явж шít. Хүүхд том хөнгөө. Эннээс болоод тэгээд энэ хоёр нөхрийг тэндээс нэг хурдан итрүүлсэн нөхөр ирээд мөргөх юм бол энэ хоёр нөхөр зам дээр гарцгүй хэсгээр явган нэр зорчих хэсгүүдээр явж исэн гэдгээрээ буруудаад ингээ хөөх юм амнаас эрүүлмэн дээр хохироод энэ нөхөр болохоор цагдаа торгуулаад ингээд үлдээ. Ийм нөхцөл байдалтай байгаа. Ийм үднээс одоо энийг чин дүрмээр явал сургууль орчмын бүсэд одоо энэ чинь сургууль орчмын бүсэд зогсож зүгээрс газар биш. Тэгвэл одоо энэ сүүлийн үеийн жоохон удаан хугацааны зогсолтоос хамаарат энэ нөхдүүд хаа хамаагүй ингээд зогсдог болсон. Тэгээ энээсээ болж одоо хаа хамаагүй зам хөдөлгөөн дүрм зөрчдөг болсон. Одоо ингээд жоохон удаан хүлээгээд эхлэх юм бол тэндээс тээврийн хэрэгсэл бол одоо эдгээр ингээд урсгал сөрөөд эхэлнэ. Ийм юмнаадаасаа болж энэ хүмүүс зам тээврийн ослыг төртөөд байгаа. Хөгжлийн бэрхшээлтэй зам хөдлөхөнд оролцохдоо харааны бэрхшээлтэй хүний цагаан тайг нь харанхуй үед гэрэлт ойлгодог буюу гэрэлттэй гадаргуутай байх шаардлагатай гэж тусгажээ.
Явуу зорчигчийг гэрлэн дохой харааны бэрхшээлтэй хүмүүст явуу хүний галцын байр шиг мэдэгдэх нэмэгдэл дуу дохойтой байж болно. Тулгуур эртний бэрхшээлтэй хүн таних тэмдэг бүхий тээврийн хэрэгслэн замын хориглох тэмдгүүдийн 2-2 буюу хөдөлгөөн хоройтой, 2-3 буюу механикцэн тээврийн хэрэгслийн хөдөлгөөнд хоройтой, 2-28 буюу удаан зогсох хоройтой тэмдгүүдийн үйлчлэлд хамаарахгүй. Сонсголын бэрхшээлтэй жолоочийн таних тэмдгийн дүрсийг чихэр дэвсгэртэй дөрвөжин дотор цагаан өнгөөр сонсголын бэрхшээлийг илэрхийлэх олон улсын дүрсэн тэмдэглэгийг зурнаа. Өөрийн үйлдэлийг хянах чадваргүй болон хөгжлийн бэрхшээлтэй буюу сэтгцэн өвчтэй хүнийг харгалзах хөнгөөр зам хөдөлгөөнд явганаар оролцуулахгүй. Тэгэхээр энэ чиглэлийн тээврийн хэрэгслийн зогсоол гэдэг юм дээр шинэ дүрмэн дээр бол зүйл залдуур өөрчлөгдсөн байгаа. Одоо жишээлбэл бид нар сая эндээс харлаа тийм ээ. Чиглэлийн тээврийн хэрэгслийн хөдөлгөөн саад болохооргүй бол чиглэлийн тээврийн хэрэгслийн зогсоол дээр хүн буулгах суулгахын тулд төр зогсоож зөвшөөрнө гэсэн зам хөдөлгөөн дээр минь зөв заалт байсан. Одоо шинэ дүрмэнд бол оройны 22 цагаас өглөөний 6 цаг хүртэл чиглэлийн тээврийн хэрэгслийн зогсоол дээр огт зогсож болохгүй гэсэн ийм заалт шаардлага оруулсан байгаа. Энийг манай нэргэд маш анхаарах хэрэгтэй. Хуучин дүрмэнд юу гэж байсан гэ би сая хэллээ шүү дээ. Чиглэлийн тээврийн хэрэгслийн хөдөлгөөн саад болохооргүй бол төр зогсоог хүн буулгах суулгахын тулд төр зогсоог зөвшөөрсөн гэдэг боловч хүмүүс тэрийг энэ дээр зогсож болно гэж ойлголттой байсан. Одоо шинэ дүрмээр бол энэ байхгүй гэдгийг анхааруулж байгаа. Нэгдүгээрт. За хоёрдугаарт манай чиглэлийн тээврийн хэрэгслийн хөдөлгөөнд орж байгаа нийтийн тээврийн хэрэгслийн жолооч нар энэ чиглэлийн тээврийн хэрэгслийн зогсоолдоо хашлаганд 0.50 см шахаж зогсохоор ийм үүрэг болгож өгсөн байгаа. 0.50. Тийм, нийтийн тээврийнхаа энийг онцгой анхаарах хэрэгтэй. Сая та бид нар харлаа шүү дээ. Нийтийн тээврийн яаж зогсож байна? Бүр эндээс ахаад нэг 3-4 метрийн зайтай зогсчихж байгаа. А тэг ингээ хүнөө буулгахад цаатлаас нь одоо тэр цагаан машин ингээд ороод ирж байгаа байдал нь бол бууж байгаа хүмүүс тэр чигээрээ эрсдэлд орж байгаа байхгүй. Жочих хэсэг дээр яваад байгаа. А тэгвэл шинэ дүрмээр бол энэ нийтийн үйлчлэгээний тээврийн хэрэгслийн жолооч нар жочигчдыг шууд энэ чиглэлийн тээврийн хэрэгслийн зогсоолын гатан талд буулгахаар ийм үүргийг одоо дүрмээрээ хүлээсэн гэж ойлгох хэрэгтэй. Иргэн та тээврийн хэрэгслээр зорчихдоо зогсож байгаа тээврийн хэрэгслээс зорчих хэсэг талд ачаа буулгах, ачих, тэр талын цохоор бие болон бусад зүйлийг гаргахыг тээврийн хэрэгслийн зорчигчид хойволно. Автобусаар зорчигчин аюулгүй байдлыг хамгаалах үүднээс хаалгыг жолоочийн суудлаас удирддаг бол гүйцэд зогсоогүй байхдаа хаалга нэгийг хориглоно. Зорчигчийг суурин газрын доторх чиглэлийн тээврийн хэрэгслээр тээвэрлэхээс бусад тохиолдолд зогсоогоор тээвэрлэхийг хориглоно. Хот хоорондын болон аялал жуулчлалаар явах автобусын доторх суудлах бүрийг хамгаалах бүсээр тунагсан байх шаардлагатай. Жолоочийн үүр дээр эсвэл суудлын болон ачааны автомашины жолоочийн бүхэгт зорчигчийн үүр дээр хүн тээвэрлэх, өөрийн үйлдэлийг хянах чадваргүй буюу цогцсон мансуурсан гэх мэт хүнийг урд суудалд суулгах, эсвэл жолоочоос өөр харгалзаж хамгаалах хөнгөөгөөр тээвэрлэхийг хориглоно. Уулзварын бүрэн гүйцэд нэвтрэн гарах боломжийг хязгаарсан төвжирэл саадал бий болсон үед жолооч уулзвар руу орохыг хориглоно. Одоо энэ замын хөдөлгөөний шинэ дүрмэнд орсон нэг заалт маань бас замын хүчлтийг бохирдуулах, эвдэх, тий? Гудам замд хог ахих хөвднө гэсэн заалт орсон байна. Хуучин ч гэсэн энэ заалт маань одоо захирамж бохимжаар ингээд захирамжлагтаад явдаг гэсэн. Одоо шинэ дүрмээр яаж орж ирэх гэхээр одоо энэ бүр ажлын хэсгээрээ энэ манай бидний явж идэг зорчих хэсэгтээ бүр явж байгаа юм. Ийм л хинэг болц. Тэгээд энд одоо юм хийж яана гэд өөрсдийнх нь талбай одоо болж ивэл бусдын юм одоо нийтийн өмч хамаагүй байл гэсэн юм байдалтай болсон. За шинэ дүрмэнд орсон бас нэг заалт маань юу вэ? Энэ угууны завсар тийм ээ шавар шохоо болоод одоо нөгөө нэг шороон замаас эдгээр чинь нэг шахуутай газраас шууд гараад энэ дундаа авчуулагдсан шороо эндээ авчуулагдсан шороог замаар асгаа явж байгаа шүү дээ одоо манайхан бол. За энийг тий энэ дээр авчуулагдсан шороо мороод байгаа. За энийг бол шинэ дүрмээр хоригч гисэн байна. Шинэ дүрмээр. Одоо замын хүчлтийг бохирдуулах, эвдэх, хог шороо хаяхыг шинэ дүрмээр хоригсон. Тэгэхээр энэ нөхдүүд маань энэ дээр маш онцгой анхаарах хэрэгтэй. Одоо тэр барилга байшингаасаа гарч байхдаа шавар шохоотой ялангуяа энэ том оврын машинууд бол одоо энэ хоёр том дугууныхын завсар авчуулагдсан шавар энэ дугууныхын завсрууд авчуулагдсан шаврыгаа тэр чигээр нь энэ зам дээр хаяа явж байгаа шүү дээ. Энийг шинэ дүрмээр замын хөдөлгөөний дүрмээр хоригсон гэдгийг бас хөдөлгөөнд орцогчтой анхааруулж. Тэгэхээр энийг одооноос гэхдээ дагаж мөрөд захин биелүүл шаардлагатай. Тэгэж нийтийн хэрэгцээний зочих хэсгийг нөгөө бохирдуулж байгаа энэ нөхдүүд төр төслийн тухай хуулиар хариуцлага нь одоо маш өндөр байж байгаа. Дээрх дүрмийн шинэ өөрчлөлтүүд 2018 оны 11-р сарын 1-ээс ирж эхэлснээр зам тээврийн ослын улмаас амнаас эрүүл мэнд эд хөрөнгөөр хохирох явдал буурна гэж дүрм шинжлэх ажлын хэсэгт багцсан төлөөллөд үзэж байна. Харин үүний тулд шинэ дүрмтэй сайдаар танилцаж амьдралтыг хэрэгжүүлэхэд зам хөдөлгөөнд оролцож байгаа бүх хүмүүст анхааруулсан юм а. Монгол улсад гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөл үзүүлж байна.